хуйсэрлэн тал гэртээ хэрүүл өндөр дугаар амжилт чаддаг. 6. Гэр орон харанхуй байх, хувьцаа гадаа хормоглох, нялх хүүхдийн нэрийн дуудахыг цэвэрлэдэг. Тавгийн эдийг болохоор жаргал зовлон, жаргал зовлон гэж давс сонгой тоогоор хэлдэг. Ахмад хүний гадрыг гараа тавьж золгож болохгүй. Хоёр дахь нь болохоор эхнэр нөхөр хоорондоо золгодог. Гурав дахь нь Золгодог. Хоорондоо золгодог.